За, та бүхэндээ зар сонирдуулъя. Зайсан ташаа машин түрээслүүлнэ. Холбоо 2 хуудас 99 50 50 50 50. Зүүн салаад компьютер засуулна. Нас 15-45, хүү Сэм, утас 99 50 50 50 50. Нисэхэд эрхтэй захиралтай эмэгтэйчүүдийн холбоо байгуулагдлаа. Утас 99 50 50 50 50. Улаанбаатарт хүүхэдтэй болсон хүн холбоо өрнө. Утас 99 50 50 50 50. Хүүхэдтэй болмоор байна, хүүхэдтэй болмоор байна. Хүүхэд гаргах хүүхэн байвал холбогдоорой. Хүүхдийн төлөө бүсгүй минь чи надад цаагийг. Хүүхдийн түүхийг нийлүүлэе, би бол баги. Хүүхэдтэй болмоор байна, хүүхэдтэй болмоор байна. Хүүхэд гаргах хүүхэн байвал холбогдоорой. Хүүхдийн төлөө бүсгүй минь чи надад цаагийг. Хүүхдийн түүхийг нийлүүлэе, би бол баги. Нас би гүйцлээ, эх орондоо бие тушаая. Хүүхэд гаргах хүүхэн байвал шууд шай. Хүүхэд гаргах тушаал, хүүхэд гарга бушуу. Хамгийн олон хүүхэдтэй хүн дөги таван хошуу. Алтан гадас сотон хөдөлмөрийн баатар. Хөл бөмбөгийн баг багтан бүтэн кино театр. Хүүхдээр бороо оруулъя бүр мөсөн адар. Үлэн бороо үгний утга үнтэй яг таардаг. Хүсээгүй жирэмслэл хамгаалалтгүй бэлгийн хавьцаа. Монгол улсын хүн амын тоо 20 сая хавьцаа. Таван толгоон орд биш хүүхэд болох хувьцаа. Эх орны ирээдүйн төлөө хурдан тайлах хувцаа. Хүүхэдтэй болмоор байна, хүүхэдтэй болмоор байна. Хүүхэд гаргах хүүхэн байвал холбогдоорой. Хүүхдийн төлөө бүсгүй минь чи надад цаагийг. Хүүхдийн түүхийг нийлүүлэе, би бол баги. Хүүхэдтэй болмоор байна, хүүхэдтэй болмоор байна. Хүүхэд гаргах хүүхэн байвал холбогдоорой. Хүүхдийн төлөө бүсгүй минь чи надад цаагийг. Хүүхдийн түүхийг нийлүүлэе, би бол баги. Хүүхэд өсөж хүүхэн хус, нүүхэд амар хүүхэд юм зөөхөд тус. Хүүхдүүдээ зөөхөд хэрэг болон цөөхөн автобус. Монголоор дүүрэн миний цус, миний хүүхдийн нус шүлс бас. Бас. Миний эхнэр улсын тайгын харин би бол ус. Наадгүйгээр одоо яах юм бол доо миний Монгол улс. Хүүхэд бол ирээдүй хүний сонголт бус. Хүүхэдгүй бол үхэх чиргүй зайл Монголоос. Оргил овогтой Монгол болтол эр чинь мэдэрнэ. Хүүхэд бол хүч гэдгийг эрчүүд мэдэрдэг. Хэрэв хүүхэд ахуулна гэвэл өөрийнх нь эхийнх нь номоор чихээ тэгээд өөрийг нь агуулна. Хүүхэдтэй болмоор байна, хүүхэдтэй болмоор байна. Хүүхэд гаргах хүүхэн байвал холбогдоорой. Хүүхдийн төлөө бүсгүй минь чи надад цаагийг. Хүүхдийн түүхийг нийлүүлэе, би бол баги. Хүүхэдтэй болмоор байна, хүүхэдтэй болмоор байна. Хүүхэд гаргах хүүхэн байвал холбогдоорой. Хүүхдийн төлөө бүсгүй минь чи надад цаагийг. Хүүхдийн түүхийг нийлүүлэе, би бол Аги. Эхнэргүй байсан ч хамаагүй хүүхэдтэй болмоор байна. Эхнэртэй байсан ч хамаагүй эхнэргүй болмоор байна. Өчигдөр үхсэн ч өнөөдөр хүүхэдтэй болмоор байна. Хүүхэд минь хөгшөрсөн ч би хүүхэдтэй болмоор байна. Надад хүүхэд хэрэггүй, миний ачид бол хэрэгтэй. Чамд хүүхэд хэрэггүй, жинсэд хоол хэрэгтэй. Дэлхийн аварга болоход манай улсад гол хэрэгтэй. Хөл бөмбөгийн баг багтанд бүхэл бүтэн рот хэрэгтэй. Миний удамд миний хүүхдүүдийн хүүхдүүдийн хүүхдүүд, тэдний хүүхдүүдийн хүүхдүүдийн хүүхдүүд, тэднээс гарсан хүүхдүүдийн хүүхдүүдийн хүүхдүүд, чиний хүүхдүүдийг шааж хүүхдүүдтэй болсон түүхтэй. Одоохондоо бид нар хүүхдүүдтэй болох эрхтэй байгаа. Listen to this one. Одоохондоо бид нар мөнгөтэй болох эрхтэй байгаа. Once upon a time there was a girl Одоохондоо бид нар юм хийх бодолтой байгаа. was all said so a Одоохондоо бид нар мөнгөтэй болох эрхтэй байгаа. She was nice and sweet, Одоохондоо бид нар хүүхдүүдтэй болох with a эрхтэй golden байгаа. heart that could Одоохондоо also бид нар юм produce хийх an бодолтой байгаа. amazing fart, which Одоохондоо бид нар rendered her хүүхдүүдтэй father болох эрхтэй байгаа. Cowabunga.